Албаны тодхон башамал мас мазыг даагаад онцлог заримд нь ойлмаар санагдах юм. Хүүхэд насандаа би амьдрал сайхан тухай бодож явсан. Хүн бөөрөл амьдрал хүнд хэцүү надад өндөр байсан. Ийм сайхан байхад юм бэрхшээлтэй байдаг байна гэж бодож байсан. Гэхдээ эр өсөж эсгийн сон энэ би өсөж тэр үнэн байж гэдгээс өндөр байж гэдгээс суугаал. 10 жилээ төгсөөд уйдан болох үед амар чөдөр явсан үе ингэж би задрайлаа. Төрөл төршил битэл тэд өнд аль болох хол байхыг хүсэх юм. Босож дэмжих юм нийгмийн хүсэх үе надад нэг суултаа байсан. Гэхдээ бэрхшээл дуухгүй энэ төлөө бүхнийг ихээр зөрөгшөлөөц ганц нэгээр хийж эхэлсэн. Өөрийнхөө итгэдэг зүйл баригдан зурж амд явснаас итгэдэг зүйлийнхээ төлөө тэнц. Наран саран нийлж надаас бүхнийг хотхон башимал мас мазыг даагаад онцлог заримд нь ойлмаар санагдах юм. Наран саран нийлж надаас бүхнийг хотхон башимал мас мазыг даагаад онцлог заримд нь ойлмаар санагдах юм. Анхтай чуулга урамшиж байсан ч түн хөөрөх хийж олон зүйлээс гадралцснаа бодохоор харамсалтай санагдсан. Жаргаж байхад нөхөд болон зөөж байхад байсан тийм байна. Үнэн бай. Найз нөхдөд хүмүүс надад зөндөө байлаа. Манай тэдэнд энэ гэж яваа. Аягүй тэдэнд намайг хоноод ариун нөхдөд эдэлсэн сэтгэлийг нь өлөө шав. Гэхдээ багын андуу дуран майлж ганцаардах сэтгэлийг нь хөгжөөсөн. Тийм ээ. Багын андуу дуран майлж ганцаардах сэтгэлийг нь хөгжөөсөн. Заримд нь ойлмаар санагдах юм. Наман саран нээлж надаас бүхний хотох юм. Гашан мас мазыг даагаад онцлог заримд нь ойлмаар санагдах юм. Наман саран нээлж надаас бүхний хотох юм. Гашан мас мазыг даагаад онцлог заримд нь ойлмаар санагдах юм. Ганцордох амьдралд батам сэтгэлийг нэгэнд гаргаж байх. Би тусалж ханддаг гэж хөгжих төлөө байгаасан гэж би хүсдэг. Тэмдэж өөртөө өндөр шаардлагатай байдаг. Амьдралыг өөрийнхөө нуугч төмөр хүмүүс зөндөө хүнд тулан тохиолдох энэ үхэндөө. Зөвхөн задаа хэсэг зэрэг юуныг мэдэхгүй л зэрэг дагаад ганцаар өвцөн баха ухраахгүй ёо. Ачтай нарийн үгсийг дааган хинч хизээч гомдох гэснийг санан сэтгэл зүрх хөвсөн амьдрын аз жаргал ой тэмүүлээ. Амьдан би нэн гаралцах хүмүүсээ ахад олдохгүй амьдрал шүү дээ энэ чинь. Наман саран ээж надаас бүхнийг олох башамал мас мазыг даагаад онцлог заримд нь ойлмаар санагдах юм. Наман саран ээж надаас бүхнийг олох башамал мас мазыг даагаад онцлог заримд нь ойлмаар санагдах юм. Наман саран ээж надаас бүхнийг олох юм. Гашуун мас хацрыг дагаа гомдол заримд нь ойлмаар санагдах юм. Гомдол заримд нь ойлмаар санагдах.